За сайн байна уу? За энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийнхөө ээлжид лайвыг хийх гэж байна. За чихэд юу анхаарах уу? Сэдвэр. Өнөөдрийнхөө лайвын сэдвийг бол энэ SEPA төлбөр хэрхэн яаж хийддэг? SEPA гэж юу юм? Энэ тухай тайлбардаг бас ярий. Нийлдэггүй хүмүүс маань шинээр ирсэн хүмүүс зөндөө байгаа чихэд тийм ээ. Тэгэхээр тайлбард маань бас хэрэг болох учраас одоо ийм мэдээлэл байгаа. Монголчууд маань Чехэд амьдардаг нэг хэсэг байж хаад бусад нь бас Германд, Австрид, Шведэд гээл бусад бас Европын орн зөндөө монголчууд байдаг. Тэгээд хоорондоо мөнгө солилцох, шилжүүлэх асуудал зөндөө гардаг. Тийм учраас магадгүй энэ тайд маань бас хэрэг болох үү гэж мэдээл өгч чинь аа гэж. За SEPA-гийн тухай хэдүүлээ ярилцъя. За SEPA төлбөр гэж юу вэ гэсэн сэдвээр өнөөдөр ярих гэж байна. За Наа нис хүн ороод ирлээ тий. За, за чехэд маань одоо 9 цаг болох гэж байна тий. Сайхан унтаж амарсан баг зарим нь ажил дээр байгаа бах тийм ээ. Аа Монголд бол одоо хэд болж байгаа юм бэ? Монголд бол одоо 4 болж байна. За. За, аваа хэд хүн ороод ирлээ тий. За, Европод хил дамсан бэлэн Еврог хурдан шилжүүлэх хийх арга аргыг одоо SEPA гэж нэрлдэг. За тэгэхээр SEPA бол одоо англиар бол юу гэж хэлдэг гэхээр Single Euro Payment Area гэж хэлдэг. За магадгүй шинэ англиар бол арай буруу дуудлагатай хэлж байгаа байж магадгүй. Гэхдээ Single гэдэг нь ерөөсөө зөвхөн Евроны гүйлгээ хийдэг гэсэн үг. Ерөөс ганцхан Евро хийдэг гэсэн үг. За Европын холбооны бүх оронд бол энэ гүйлгийг хийх бүрэн боломжтой байдаг. Тэ? Өөр валют бол ямар ч боломжгүй. Өөрөөр хэлбэл ям, төгрөг, одоо тэ, лир, одоо йен, тэ, ерөөс нь ямар ч одоо ийм төлбөрийг гүйлгээ хийх одоо SEPA-гаар бол ямар ч боломжгүй байдаг. За, Европын холбооны бүх оронд бол энэ гүйлгийг хийх бүрэн боломжтой. SEPA-гийн аргачлалаар Европын бүх оронд, Европын холбооны одоо гишүүнчлэл оронт бол бүгдээрээ хийх боломжтой байдаг. А мөн Европын зарим оронт хамаарльтай. Европын гишүүн бус оронт бас хамаарльтай. За үүнд за Евро бүсийн орнууд гэд төлбөрөө еврогоор хийдэг оронт бол одоо мөнгөн гүйлгээгээ зөвхөн дан евро болгосон оронт бол Бэлэг, Эстон, Финланд, Франц, Грек, Лихтенштейн, Лихтенштейн тэ Литва, Латов, Люксембург, Мальта, Герман, Норвег, Португал, Австри, Словак, Словен, Испан, Итали гэдэг. Ингээд нийтдээ 22 орн ордгоо. За та хэд анзаарсан бол энэ тул чех бол байхгүй байгаа. За ингээд Европын бүсийн оронд зөвхөн дандаа еврогоор гүйлгээ хийдэг ийм 22 орн байт юм байна. За тэгвэл Европ бүсээс гадуурх Европын холбооны орнууд өөрийн мөнгөн тэмдэгтээ ямар орн бидгийн? Болгар, Хорват, Чех, Дан, Унгар, Польш, Урмин, Швед гэх 8 орн байдгийн байна. Яг өөрийн мөнгөн тэмдэгтээ гэсэн үг. За Швед корон гэж байдаг тий. Чех корон гэж байдаг тийм ээ. Эдгээр Болгар бол өөрийнх нь мөнгөн дэвсгэртэй, Польш злато гэдэг байх жишээтэй тий. Яг эдгээр 8 орн бол гандаа өөрийн мөнгөн тэмдэгтээ одоогийн байдлаар солигдоогүй евро болоогүй байгаа ийм 8 орн байдаг. За Европын чөлөөт худалдааны холбоонд ямар орн ордог юм бэ? Чөлөөт худалдааны оронд бол ерөөсөө 4 орн байдаг. Исланд, Лихтенштейн, Норвег, Швейцар ийм 4 орн ордог. Европын чөлөөт худалдааны 4 орн гэж нэрлэж болно. 4 орн энд байдаг. За Европын бусад оронд за та нар сонсож байгаарай. Андорро, Монако, Сан Марино, Ватикан, Их Британь, Умард, Ирланд, Нэгдсэн Банд Улс гээд Умардын Нэгдсэн Банд Улс гээд нийтдээ 6 орн Европын бусад гэсэн оронд орно гэж байгаа. За автономит мужид. За автономит мужид бол үндсэндээ 16 муж гэдэг юм байна. Би ч бас царим мэддэггүй байлаа. Сая энэ материалыг танилцчих та их ч бас олж харлаа. За автономит мужид болохоор Аланд арлууд, Азор арал, Сеута ба Манилани, Францын Гвиана, Гибралтар, Гватулуне,
Канадын арлууд Мадера, Мартиник, Майотто, Реньон, Сент, Бертолмью, Гэгэ Мартин, Пьер, Микелон гэд. Ингээд 16 мууч үнд хамаардаг юм байна. 16 мууч одоо автономит мужууд гэдэг юм Европод. За тэгэхээр СЕПА төлбөр яг яаж хэрхэн явагдах вэ? Үндсэндээ бол дотоодын бүх банкуудын хоорондынх одоо мөнгөнд гүйлгээнд бол ерөөсөө тэтгэмд мөнгөнийхөө тогтмол шилжүүлэхдээ яг адилхан хийгддэг. Тэ? Нэг нь авдаг, нэг нь шилжүүлдэг, нэг нь буцаагаар шилжүүлдэг, тэ? Мөнгөн гүйлгээ хэрхэн яаж хийдгүү яг тэрүүгээрээ яг түүнтэй ижилхэн процесс явагддаг гэсэн үг. Гэхдээ илгээгч хүлээ авахч тусгай ИБН буюу ИБН-ийг бол таид мэдэж байгаа хөө, тэ? Олон улсын банкны дансны дугаараар болон shift код буюу банкны бич гэж ярьдаг швэ, тэ? Банкны таних код мэдээлэл заавал хэрэг болтгоо. За эдгээр энэ хоёр мэдээлэл байж хат ИБН код, shift код хоёр байж хат та гүйлгээ хийхэд бүрэн хангалттай. За та өөрийн дансны мэдээллийг интернет банкнаас эсвэл дансны хуулганаас авч болтгоо. Shift кодоо мэдхгүй, ИБН кодоо мэдхгүй, биш кодоо мэдхгүй бол та PINIZ.CZ гэдэг нэг сайт үү гэж чехийн. Тэ тэрэн дээр чинь одоо нөгөө нэг бүх банкны бич шифтийн ИБН-ийг хөрвүүлэх одоо ийм хэрэгсэл ашиглаад өөрийн гэсэн одоо ийм кодуудаар мэдэх бүрэн боломжтой байдаг. Өөрөөр калькуляц гэж ярьдаг швэ. Калькуляц ИБН, калькуляц шифт код гэж бичээрэй та нар Google дээр. Дэгэнгүүт чинь зүгээр яраж гараад ир. За тэрэн дээрээ тэгээд дансныхаа дугаарыг бичээ, дансны банкныхаа кодыг бичээ. Ингээд тавшлууд аргалаар таны shift код буюу ibn код чинд гараад ирдэг. За энэ хоёр мэдээлэл үзүүлэлт байж хад та SEPA үйлчилгээ бүрэн авах одоо бүрэн боломжтой байдаг гэсэн үг шүү. За SEPA дамжуулах харга нь хоёр төрөл байдаг юм байна. SEPA-гийн дамжуулах харга хоёр төрөл байдаг. За нэг нь болохоор хоёр төрөл нь хоёр өөр хоорондоо үнийн бас ялгаатай мэдээж хэрэг. Шимтгэл хурамч нь хоёр өөр янз байдаг. Хурдан байдаг нэг нь удаан байдаг. За стандарт төлбөр нь болохоор ажлын 1-2 өдөрт одоо гүйлгээ хийх бүрэн боломжтой. Тэ мэ? Үнэгүй эсвэл баг хурамчтай. За дээдл нь яг нэг 10 крон ч юм уу, тэ? 10 евро ч юм уу, тийм хурамч болоод авдаг гэж байгаа. За тэр нь бол стандарт үйлчилгээ. За ерөнхийдөө стандарт үйлчилгээг бол одоо Чехэд бол хийгээд эхэлсэн байгаа. Тэ? А хоёр дахь хувилбар нь болохоор шууд төлбөр төлөх аргачлал. За тэр нь одоо Чехэр бол окамшитэй. Тэ акамшитэй гэж хэлдэг. Аюу хурдан ялс нэгээс одоо 10 секундын хооронд дараагийн дансанд орох хувилбар гэсэн үг. За энэ хурдан шуурха аргачлал нь болохоор амралтын өдөр, баярын өдөр, шөнө өдөр ялгаагүй тийм ээ харгалзахгүйгээр хийгддэг ийм хурдан шилжүүлэг байдаг. За тэгэхээр акамшитэйгаар хийя гэж хэлэх юм бол банкн дээр очих юм бол стандартаар биш акамшитэй хийх боломжтой юу гэж та банкнасаа заавал асуугаарай. Хурдан газ хийх тийм боломжийг би ашигламаар байна. Цаад хүн чинь яаралтай хийх төлбөр байгаа бол акамшитаараа хийлгэе. Яаралтай биш байвал стандарт үйлчлэгээр хийлгэе. Ягаад гэвэл энэ хоёр үйлчлэгээ чинь хоёулаа үнийн дүн нь хоёр өөр янз байдаг болохоор яг нэг яаралгүй бол болж үз стандарт нь бараг зүгээр. Хоёроос над руу Шведээс ч юм уу Францаас ч юм уу хөгжөл мөнгө шилжүүлэхэд өрөөсө 2 хоногт юм уу 3 хоногт л оруулдаг. Зарим нь бол 1 хоногт л оруулдаг. Шведэс бол юу гэсэн асуудал алга, Францаас юу гэсэн асуудал алга, миний мэдхийн Австриас юу гэсэн асуудал байхгүй юм билээ. Тэгэхээр ерөнхийдөө болоод энэ акамшитэй үйлчлэгийг бол Чехийн банк бол арай жоохон удаашралтай явж байгаа мó гэж ингэж харагдаж байгаа. Яванда бол энэ бол ерөөсөө бүх Европын холбооны улсад бол энэ бол найдвартай хийгдэх ёстой ийм процесс болно гэсэн ийм асуудал байгаа. За тэгэхээр Чех банкуд үнийг санал болгож байгаа боловч Обер банка, Ети банка мөн Fairplay Pay гэдэг бас нэг банк байгуулга байгаа. Дэд хэмжээ нь ерөөсө 100 сая долллараас илүү болол хийгддэггүй. Одоогоор Чехэд бол ийм нөхцөл байдалтай байгаа. Чехословакийн Коммерцбанк, Ракетсбанк банк эдгээр бол ерөнхийдөө бүгдээрээ бол стандартыг болоод ашиглаж байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр энэ SEPA үйлчлэгээр харилцан болол гүйлгээ хийх Европын орн буюу Шенгений орн буюу эсвэл одоо Европын холбооны орн улсууд руу мөнгө шилжүүлэх гэж байгаа бол ерөөс асуудал байхгүй. SEPA үйлчлэгээ та хийхэд бүрэн боломжтой гэсэн үг.
2 3 хоноод тэр чинь орчдөг. Тийм л асуудал байна. За, Сэбугийн давуу талууд нь юу гэдэг вэ? Би түрүүний анхчлан хэлснээр зөвхөн евро шилжүүлнэ, тийм ээ? Тэнд доллар, фунт, йен, монгол төгрөг бол бүр ч энд оролцохгүй. Зөвхөн еврогоор бүх гүйлгээгээ хийдгээр аюу давуу талтай байдаг. Тэгээд Европын 36 оронд энэ үйлчлэгээ явуулах бүрэн боломжтой ийм үйлчлэгээ байна. За, Европын комисс болон зөвлөл шин журам хилцэж удахгүй батлагдах тухайга одоо тэр шин журам нь одоо 2024 оноос эхэлж хэрэгжиж эхлэх юм байна. За, тэгэхээр энэ дээр юу гэж юм гэхлээр СЕПА төлбөрийг бүх орн энэ дүрмийг хэрэгжүүлнэ. Нэгдсэн нэг дүрмтэй байна. Нэгдсэн тариф одоо хураамж тэ гэж ярьдаг шүү дээ. Одоо стандартаараа гүйлгэх юм уу, акамшидаараа хийх юм уу тэ. Тэд нар чинь нэг тухайн дотроо орон борлон болгондоо барьсан одоо хувь болвол ерөөсөө нэг байна гэсэн үг. Тэрнээс илүү давуу одоо их хэмжээний хураамж авах боломжгүй болно гэсэн үг. Хоёрдугаар акамшид гэдэг одоо хурдчилсан тэр гүйлгэх бол одоо орон болгон одоо шинэ журмынхаа дагуу гүйлгээ хийх болно. Ер нь Европын гүйлгээг одоо Европын холбооны улстай ари хурдан ингээд нааш чааш нь банк руугаа дамж гүйлгээ хийж авах одоо процессыг одоо хурдчлах ашигтай хаана ашигтай байх одоо ийм л бодлогыг баримтлах юм байна л гэж ингэж ойлгосон. Тэгэхээр хэрвээ энэ дүрмийг биелүүлэхгүй те 24 оноос ямарваа нэг орон те ямарваа нэг байдлаараа банкнда их удаашилттай зөвхөн стандартаа бариад ингээд явах юм бол стандарт гүйлгээгээ бариад явах юм бол тухайн орон бүр торгуул Европын холбооноос торгуул хөтөлбөрлөх одоо ийм зарчим бий болох юм байна. За, тэгэхээр хэдүүлээ 24 оноос Европ дотроо хэдүүлээ одоо Европын гүйлгээг бол хэдүүлээ бол бүрэн хийх одоо бас их айтаахан бас боломж гарах юм болол гэж ингэж харагдаж байгаа. Тэг. Энэ бол маш их дэвшилттэй бас хэрэгцээтэй гүйлгээ байдаг. За, яг одоо тэр хурамчтай шавчлтаараа гүйлгээний бас хэмжээний хэдэн хувь миний тэр уншсанаар 0.5% бол одоогоор зарим банкуд авч байгаа юм байна. Тэгээд тэр нь одоо яванда энэ шин журам гэдэг нь батлагдаад ирэхлээрээ 2024 оноос СЕПА үйлчлэгээний гүйлгээний тариф буюу одоо нийт одоо орнуудын одоо бүх Европын орнуудын баримтлах одоо зарчим ил тод онлайнаар нэлээд одоо нийтэд тавигдана гэсэн юм байлээ. За, тэгэхээр энэ стандартаас хамгийн гол нь акамшитын үйлчлэгээ илүү одоо хувь хүмүүст одоо хурдан найдвартай үйлчлэгээ хийх одоо ийм л том зорилготой үйлчлэх юм байна. Тийм. Стандарт чинь хамгийн гол нь хүлээлттэй байдаг учраас хэдий юу хурамч нь багч гэсэн хүлээлттэй байдаг учраас Европын нөгөө эргэлтэнд бас цаанаа бас их муу онцгой байдаг юм байна л да. Бод мэдээч хэрэгт юм байх юм байна. Тэгэхээр энийг болвол чекд ч гэсэн одоо энийг одоо энэ дүрмийг бид нар баримтлахаас өөр аргагүй болно гэдэг тухай сангийн яамны одоо хэвлэлийн төлөөлөгчийн дарга Петр Хабан хүртэл энэ сайтн дээрээ одоо энэ Европын СЕПАгийн тухай энэ мэдээлэлтер бас сэтгэлээ бичсэн байлээ. Тэгэхээр мэдээж хэрэг шүү дээ. Чек чинь Европын холбооны улс, Европод оршин суугаа орн тийм болохоор энэ дүрмнээс болвол гажууд байх юм шиг боломжгүй юм аа гэсэн юм онцлж хэлсэн байна. Тий. За, нэг иймэрхүү сонинтэй тэгэхээр та хэд маань бие биенэргүй мөнгө төгрөг шилжүүлэх янз бүрийн асуудалтай банстай л болвол ямар ч асуудал байхгүй. Shift кодоо мэдхгүй, Eden кодоо мэдхгүй байгаа юм бол хэрхэн калькуляц ашиглах сайн мэдэхгүй байгаа бол яг их рүүгээ хамтаж болно. Ишин та хэдийн shift code буюу event code-ыг бол олоод өгөхөд бол асуудалгүй заагад өгч болох юм. Тэ? Ер нь бол penise.cz руу ороод www тэ сайт руу ороод www.penise.cz гэд оронгууд чинь event shift code гэд бичингүүд чинь зүгээр гараад ирнэ. Тэгээд данса өөрөө бүр бидгүй бол одоо хамаагүй тэр банкн дээр очиад би ингээд герман руу мөнгө шилжүүлэх гэсэн юм аа. Тэ? Надад СЕПА үзүүлэх үү? Тэ? Би стандарт нь боломжтой байна уу? Эсвэл одоо тэр акамшитын үйлчлэгийн аяг хурдан үйлчлэгийг надмаар байна. Энд ямар надад боломж байгаа юу? Гэт туслаад өгөөч хэвэл надад л чи хийлээд өгөх бах. Гэхдээ энэ дэр юу анхаарах вэ? Бид нар одоо побочлох болгон салбар болгон дээр очих болгонд одоо мөнгө авна гэж би дээрээс лайв хийсэн байгаа тийм үү? Тэ тийм болох тэр аль болохоор өөрсдөө гүйлгээгээ одоо нэг мобил карт юугаараа
хийх одоо тэр аргачлалыг л айгүй сайн сурч одоо ерөнхийдөө бол нөх салбар дээр гүйж очиж салбараас очиж зөвлөгөө авах болох нь одоо бас төлбөртэй болох нь байна шүү гэдгийг бас би дээр хэлсэн дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээрээ та хэд маань бас анхаарч ажиллах хэрэгтэй тий. За тэгээ та хэд маань төрөвч зузаа ашиг орлого их байх болтугай. За өнөөдрийнхээ лайв ингээд өндөрлөе. Дараа чи лайв хүртэл. Баяр та.